Гэнэ. За, өмөөрөөд хэдэн мөр шүлэг үзэсгэлсэн юм аа. Сахилгын дугуй унаад гудам хэсэж явхад чинь ирэн хансан эмнэг хүлгийн нуруунд салхи зүсэж явсан юм аа. Намрын сэрүүн салхинд дагжин бээрч явхад чинь 3-9-ийн хүйтэнд цамтай буу үүрээд цастай тайгын гүнд анд мордож явсан юм аа. Харанхуй өрөөний буланд PC тоглоод сууж байхад чинь саахалтын хэдэн залуустайгаа нийлж эмнэг хангал булгиулж тоглож наргиж явсан юм аа. Зуны шиврээ бороонд шүхэр дэлгээд явхад чинь аянга нижигнэсэн тэнгэрийн доор аадар асгарсан бороон дундуур хаттай уулын оройд агтны дэргэд явсан юм аа. Бүлээн орондоо хөрвөөж зузаан хөнжилдөө орооцолдож хэвтэхэд чинь хээрээр гэр хийж хэцээр дэр хийж тэнгэр эрхсийг ширтгэж хээр хонож явсан юм аа. Хүний охин таягдаад уушийн газрын ширээн дээр пивний бокалтай тэврэлдэж суухад чинь саахалтынхаа сайхан охин сэтгэлээ иччихээд замыг мэддэг нутгаараа зангийг мэддэг морьтойгоо тэргэл сарны туяа нэрмэлийн ааганд автаж хөлчүүхэн мордож явсан юм аа. Бид голомтоо тэвэрч тооноо түшиж боссон жинхэнэ Монгол эрчүүд, би удам судраа дээдэлсэн уужуу холын ухаантай Монгол эр хүн. Бид амрагийн харцанд нялхарч аавынхаа харцанд төлөвшсөн Монгол эрчүүд, бид дөрвөн ханны.